За сайн байцгаана уу та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр би анх удаа яг ийм шагнал авсан бичлэгүүдээ хийх гэж байна. Тэгээд алдаатай оноотой зөндөө зүйл байж магадгүй тэрийг өршөөгөөрэй. За тэгээд яг юуны шагналын одоо бичлэг хийж байгаа гэхээр өчигдөр манай Ган CrossFit-ийн үүсгэн байгуулагдсан 5 жилийн гишүүдийн дундах багийн тэмцээн болсон байгаа. За тэгээд миний орсон англи бол RX англилд эрэгтэй эмэгтэй төрөлд бол орсон байгаа. За тэгээд тэмцээн маань өчигдөр бүтэн өдөр өглөө 9 цагаас ахуулаад орой 19 цаг хүртэл бол үргэлжилсэн. За 4 ивентээр үргэлжилсэн байгаа. Тэгээд ивентээр үргэлжлэн гэдэг нь яаж байгаа вэ гэхээр ерөнхийдөө багууд нэг удаа хийх ивент нь болохоор нэг дасгалууд өгөгддөг. Тэр дасгалуудыг тодорхой хугацаанд одоо биелүүлээд за тэгээд онооны системээр 4 төрлийн ивентийг хийгээд энэ чинээс нэгдсэн оноогоор бол аваргуудаа тодруулдаг байгаа. За тэгээд ямар ч гэсэн аваргалсан. Тэгээд энд гоё зургийг оруулаад тавьчих. За тэгээд мэдээж яг миний орж исэн бас анхны багийн тэмцээн бол байсан. Тэгээд урд нь бол ганцаарчилсан төрөл улсын аварга дээр CrossFit-ийн улсын аварга дээр сонирхогчийн төрөлд бол скил англилд бол төрүүлж исэн. Тэгээд энэ удаа болохоор бас багийнхаа одоо гишүүдийн дундх тэмцээн дээр бол багийн төрөлдөөс орж үзлээ. Тэгээд багийн төрөлд орох бас үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд мэдээж эмэгтэй хүнтэй хамт орсон. Тэгээд манай багийн гишүүн бол та нар энд харж байгаачлан бас ийм эмэгтэй байгаа. Тэгээд баярлалаа. Хамт нэг баг болж орж ингэж бас гайхамшигтай сайхан юм дурсамжийг бүтээсэндээ бол баяртай байна. За тэгээд хэдүүлээ гоё спонсоруудынхаа бэлгэнд орцгоё. За ямар ч гэсэн Ган CrossFit үүсгэн байгуулагдсны 5 жилийн учраас Ган CrossFit-ээс зохион байгуулж байгаа 500 мянган төгрөгийн одоо бэлэн мөнгө өгсөн. За тэгээд спонсор байгууллагууд бол эдгээр байгууллагууд байгаа. Тэгээд эдгээр байгууллагуудын бас гарын бэлгүүдийг хамтдаа харцгаая. Зөндөө олон бас бэлгүүд авсан. За ханаас нэхлэх үү? За iCool-ээс эхлэе. За iCool гэдэг энэ Монголд бас гоё ногооны шүүсийг дэлгэрүүлж байгаа. Эрүүл одоо яг ийм хөлдөөс ногоонуудыг бас оруулж ирж байгаа юм байлээ. За тэгээд хэдүүл юу өгснгийг нь харцгаая. За энэ Monfresh-ийн 100% алюминий жуус байна. За тэгээд улаан лайлын шүүс байна. Утгагүй бас зураг гарах байхаа. Энд бас алюминий шүүс байна. Зөндөө олон шүүстэй болсон байна. За тэгээд iCool гэдэг юм шоколадтай сүү байна. Энэ протеинтэй юм байна. Тэгээд нүрстэй калори бол энэ нэгийг уухад бол 77 ккал гэж байна. Энэ бол бас гоё юм байна. Амт нь бол гоё. Би энийг ууж үзчихсэн. Амт нь бол үнэхээр тасархаа. За энэ алюминий жуус гэж шүү дээ. Бас ийм нэг удаад авчиж боломжтой. Тэгээд нүрс ус нь 10 г. Тэгээд энержи буюу 41 ккал юм байна. Нэг удаад авахд 41 ккалорыг хэдүүлээ 250 мг авах нь байна. За энд бол ерөнхийдөө яг адилхан бас сүүн бүтээгдэхүүнүүд байна. Надад болохоор бас зураг авахулсан гээд бас давхар нэг илүү өгсөн шүү. Дөрөв сүм болгонд яг шагналын сан дээр бол нэг өгсөн. Тэгээд надад зурганд орсон гээд бас нэг илүү юу өгсөө. За энэ болохоор бас кальцтай сүү байна. Ийм жижиг сүүнүүд байна. Алюминий шүүс байна. Энэ томатны шүүс байна. За энэ зөндөө олон байгуу. За тэг ингээд бол ерөнхийдөө байна. Тэгээд энд бас шүүснүүд нь байгаа. За ингээд ерөнхийдөө бол iCool тэ баярлаа. За одоо энэ эрэгтэйчүүдийн арьс арчилгаа гоо сайхны одоо бүтээгдэхүүн бас орж ирсэн, компани орж ирсэн. Энэ Cloud9 гэдэг компани байлээ. За энд бол бас хэдүүлээ сонирхцгоо эрэгтэйчүүдийн арьс арчилгаанд дэр гэж. За би ч одоо тэгээд нөх бас арчлан гэхээрсэн хайш ерөнхийдөө бол маск саска тавиал тэгээд нэг хэсгийгэл байждаг. За ийм бас бүтээгдэхүүн байна. Энэ болохоор крем гинэ. Эрэгтэйчүүдийн крем байна. За би бас яг юу мэдэхгүй байна уу. Наривчилж бол мэдэхгүй шүү манайха. Энэ болохоор тонер гэж байна. За эрэгтэйчүүдийн тонер байна.
За энэ нь болохоор юу юм? Cleanser гинэ. Cleanser гэж юм. Ваа, би барыг үсээ арьсаа гоё арчлагаар болчихжээ гэдэг. За энэ бол гоё маск байна. Бас ийм маск хийсэн байна. Энэ гоё солонгосоос оруулж ирж байгаа л юм шүү дээ. Энэ нарны тос байсан. Энэ нарны тос. Би яг нарны тос авъя гэж бодсон гэсэн. За тэгээд Cloud 9-ийнхэндээ баярлаа. За Hortix. Энэ бас хөлдөөс нь ногоо оруулж ирж байгаа юм билээ. Би түрүү андуурсан биш үү? Энэ Hortix нь болохоор хөлдөөс нь ногоо оруулж ирж байгаа. Манай энэ iCool болохоор дан ийм жимсний шүүснүүдээр оруулж ирж байгаа юм биш үү? Би жоохон хольсон биш үү? За энэ Hortix-ийн болохоор ийм за high protein гэсэн ийм бас юу байна? Хөлдөөс нь ногоо байна. Тэгээд энийг одоо болгох харан марган байгаа юм шиг байна. Ой. Амар гоё уутан муутай юм бэ. За Hortix гэсэн ийм juice-ас байна. Би ч юм уу juice-ээр баяжчихж байгаа юм шиг. За амар ч гэсэн Hortix-ийн хамт олно. Баярлаа. Жаах удаа ийм бичлэг их чи гоё юм байна. Хасан шагналаа гэж гоё юм байна. За одоо эн чи одоо юу гэлээ? Red Bull-ээс өгч байгаа бас бэлэг байгаа. Тэгээд юм Чингис биш. Баярлаа. Гоё хадгалаад бас гоё юм байна. Хадгалнаа. За тэгээд өөр юу байна? Хожирт ус байна. Бөмбөлөгтэй ус байна. За Red Bull Energy Sparkling Zero Sugar гэж юм. За тэгээд ер нь бол сахаргүй гэсэн үг дээ. За ийм юунууд нь бол зөндөө олон байгаа юм байна. За тэгээд та нарын мэдих Red Bull. Red Bull бол өчигдөр бид нэг ивент итгээд за арга хэмжээндээ орсон байгаа. За энэ болохоор нөгөө юутай нь штэ. Кофетэй энержи. Тэ би ууж үзээгүй л дээ. Хамтууд энэ бол мэдэхгүй л юм. За тэгээд эн чи зөндөө байгаа нөгөө амар ийм торон дотор зөндөө ирсэн. Өчигдөр бол хамгийн хүнднээс шүү. За тэгээд иймэрхүү спонсорын бэлгэнүүд авсан байна. Тэгээд гоё юм бас ингээд бичлэг хийхтэй. Би бас ингэж бичлэг хийнэ гэж мөрөөддөг байсан. Тэгээд одоо ингээд бодит толгой сууж байгаадаа баяртай байна. Тэгээд YouTube-ийн бичлэгэнд яг ингээд эрчимтэй орж байгаадаа бас баяртай байгаа. Тэгээд араас энэ жил бол маш их хэмжээний тэмцээнүүд байгаа. Тэгээд тэр орж байгаа тэмцээн болгоныхоо бичлэгүүдийг ямар ч гэсэн үлдээгээд та нартай сонирхолтой хэлбэрээр оруулаад тэгээд спорт гэж юм байдгийг шүү те. Дасгал хөдөлгөөн, эрүүл зүйн амьдралын хэв маяг. За энэ дундаа бид нар ямар нэгэн байдлаар ямар нэгэн спортыг амьдралынхаа хэв маяг болгох юм бол илүү одоо бидний амьдрал идэвхтэй бас та хоббитой дээрээс нь бидний хүрээлэл буюу одоо жишээ нь манай Ган спорт центрийн хамт олон Ган кроссфитийн хамт олон маань сая 5 жилийнхаа ойдоор ингээд маш гоё байлаа. Тэгээд та нар маань тэмцээн оролтоо ирж үдсэн бол бүр огшхоор байлаа. Тэгээд өмнөх бичлэгээс бас та нар маань үдсэн бах. Ер нь бол ямархуу тэмцээнүүд яаж явагдсан те энэ дээрээ гээд бидгийг харсан байх гэж бодож байна. Тэгээд спонсоруудаа бас баярлалаа. Мэдээж ямар нэгэн спорт гэдэг бол ивент итгэгч байгууллагууд бол маш чухал байдаг. Дараагийн тэмцээнүүд дээр маш олон байгууллагууд бүр илүү хамтраад энэ спорт гэдэг зүйл, ялангуяа кроссфит гэдэг зүйлийг илүү гоё дэлгэрүүлэн хөгжүүлэхэд бас та нар маань өөрсдийнхөө хувь нэмрийг оруулцгаагаараа тэгээд их юм бол хэрэггүй биднэрт тэгээд мэдээж яг нэгнийхээ гараа сатгаад илүү цаашаа одоо олоолаа болоод явах нь илүү чухлаа. Монгол хүн ивтэй болвол өчтэй гэдэг шиг бид нар яг ивтэй байх хэрэгтэй. Нэг гоё түшиж тулаад илүү цаашаа дэлхийд монгол хүн гэж яг тэ даргалагдсан хүмүүс ямар байдгийг харуулах хэрэгтэй байх гэж бодож байгаа. За тэгээд энэ удааг хамбишлэгтэй хамт байсанд баярлалаа. Дараагийнхаа шагналын бичлэгүүдээр уулзъя. Баяр таа.